Самра. Самра. За бүтэргээд Улаанбаатартаас гараад нийт 10 машинтай гээд 70 гаруй хүний бүрэлдэхүүнтэй гээд асралт хайрханд одоо алхалт хийх ингээд зорилготой явж байна. Маргааш мөн өглөө 9 цагаас Sky Run-ын тэмцээн тэнцэхөө байгуулагдана. Монголын уулцтай холбооноос энэ тэмцээн нэгцэхөө байгуулагдана. За бид нар одоо тэгээд Гачууртаас гараад 22 км яваад Даваатын даваа гээд ийм газар түр ингээд амс хийгээд одоо уулчт маа цуглаад ингээд байж байна. Одоо эндээс асуулт ахын одоо бид нэр асуулт ахын очоод одоо зогсох отог үнцэн отог гэж байна. Тэр хүртлэх үед 45 км зайтай байгаа. Одоо дахиад 45 км аялна шинэ нар. За тэгээд өглөө шин дунд очих бах. Нэг 2-3 цагийн үед очих бах. Тэгээд 3 цагийн үед очиод хүмүүс төр амс хийгээд нэггүйч төр амарч аваад тэгээд өглөө 4-5 цаг. Тэгээд зүүлийн хутд 6 цаг гээд үлээ асуулт хайх нь баг. А тэмцээ уралдаан бол гүйлтийн уралдаан бол 9 цагт явна. Ингээд бүгдөө оролцож оролцох цаг хаа. Манайхан бүгд явсан уу? Мөрлөө. Дугаа боллоо. 8 9 8. Дааг сахах. 9-ийг гаргацгаа. 9-ийг дээ. Гүш. Тэгэхээр өнөөдөр ингээ 11 сарын 30-ны өдөр ба. А ер нь бол 12 сарын 1-ний өдөр асралт тайрханд одоо Монголын уулцтай холбооноос зохион байгуулаад бүх уулцтын нэгдсэн цуглалт болж байгаа. Тэгээ энэ нэгдсэн цуглалтын үеэр бол одоо Sky Running буюу одоо уулын гүйлтийн хэлцээ болно. Уулын гүйлтийн уралдаан болно. Багд нилээд олоо гэдэг үгтэй зүйлсээ багтсан. Багшид ийм зорилготой. Тэгээд бүх улс асар сайхантай гарна. Бид нэр Улаанбаатараас өсөлтөр өрөө гараад зам зуур явсаар гад шинийн 4 цагт үндсэн отгохтороо ирээд байрлаад 1 цаг хэрэгтэй амраад туцунараа өмсөж авиралтын хавьл ажиллагаанд бэлдээд тэгээд өглөө 7 өнгөрч жахт босоод хоол унд идэж байгаа бид нэр 8 болж жахт үндсэн авиралтанд явцгаасан. Ягаад би одоо ууланд алхахыг хоббитой болсон бэ гэхээр ер нь бол би өмнө одоо байгалийн сайхныг аялах дуртай байсан. Тэгээд одоо нэг удаа энэ санамсаргүй золгүй тохиолдолоор энэ хөлөө гинтээсэн юм байна.
зүүн одоо өвдөнд их нэлээд ноцтой гэдэл авсан. Тэгээд 6 сарын туршид одоо нэг хэвтэрт байгаад энэ эмчилгээ хийлгэсэн. За ингэж байхад хооронд бол ер нь бол зүүн хөл маань ер нь бол идэх боломжгүй. Тэгээд зарим эмчнэр маань хүртэл одоо ингэж хэлжээсэн. Тэгээд одоо янз бүрийн одоо хил мэдээллийн хэрэгслүүдээс одоо мэдээллүүдийг хайж гисэн. Энэ одоо ийм хөл төрлийн эмчлэлтэйш одоо хөл нэгдлээ идэсэн тохиолдлууд энэ одоо ер нь гэмтлийг эмчлэх одоо ийм арга замууд гэж одоо интернетээс үл их олон мэдээлэл хайсан байна. За ингэ энэ дээр бол энэ ер нь алхалт гэдэг юм, явган алхах гэдэг нь өөрө олон төрлийн өвчний одоо анагаах чадвартай ийм одоо амьдралын хэв маяг гэдгийг ойлгож авсан. За тэгээд миний энэ хөлийг эмчлэх мөн одоо ууггүй хөдөлмөрлөл мөн одоо идэх боломжтой байна гэдэг нь өөрөө ойлгож авсан юм байна. Ингээд хоёр тахтайга нилээх дасгал хийсний өчнөд л богд уулд анх эхлээд өхөндөөгөө хамт ингээд хоёр тахтай ингэж алхаж эхэлсэн юм байна. За ингээд ууггүй ингэж уулаар алхасны өчнөд л бүр тайггүй болоод тэгээс үүдээ бол одоо энэ холын зайд алхахдаг болоод ингэж хөлийнхөө гэтлээ ингэж идгэж чадсан юм аа. Тэгээ эндээсээ эхлээд ер нь бол энэ уулын алхалт гэдэг нь өөрөө сонирхолтой юм аа. Амьдралын хэд маяг байх тийм ээ. Гэтийг ойлгосны үндсэн дээр одоо энэ спортт бол ерөөдөө ингэж дурлаад байгаа юм аа. Уулчд бол ер нь уулын спортын муу тал гэдэг талаар ер нь ойлголт байдгүй гэж хэлэхэд болно. Сүүлийн жилүүдэд бол энэ Монгол манай орнд манай улсад одоо энэ уулын спорт бол одоо төрөл бүрээр нэлээх сайн маш хурдтайгаар эрчимтэйгээр ингэж хөгжиж байгаа. Нэг бол одоо Монголын уулчдын холбооноос ерхдөө болж зохион байгуулж байна. Мөн одоо энэ олон уулын одоо мэрэгжлийн болон сонирхчдын клубүүд сүүлийн үед бол маш олноор бий болсон. Энэ клубүүдийн одоо үүрэг оройл бас маш их байна, маш хөндөр байгаа. Энэ спортыг хөгжүүлэхэд одоо төрөл бүрээр нь хөгжүүлэхэд энэ клубүүд бол үнэхээр одоо үүрэг гүйцэтгэж байгаа гэж хэлэхэд бол болох хаа. Манай бүрэлдэхүүнд нийтдээ 10 хүн оролцсон, 10 хүмүүс байна. Хоёр нь л уулын спортын өндөрт явж ирсэн нь устдан болохоор дандаа шинэ хүмүүс байсан. Анх удаагаа явж байгаа болохоор нөгөө бэлтгэл бас нэг сайн биш байсан. Гэхдээ манах хэмжээнд бол манах хүмүүс нь сайн. Мөн дугаа хэмжээнд бол ер нь дээ сайн хавцсан. Уулын спорт бол өөрө доторх олон төрөлтэй байдаг тийм ээ. Одоо зөвөр одоо хамгийн анх шатны уулын одоо алхалт сонирхогчдын буюу одоо уулын алхалт буюу хайкинг гэж байна тийм ээ. Энэ хайкингийн чиглэлийн одоо нэг хэсэг сонирхогчд болон бүр мэржлийн хүртэл байна. За одоо хамны авилт гэж байна. Хадны авилт гэж байна. Мөсний авилт гэж байна тийм ээ. Тэгээ уулын гүйлтийн уралдаан буюу скаран раминг гэж яриад байна тийм ээ. За уулын одоо мөн алхалтын уралдаан гэж байдаг. За одоо жил бол уламжлал болгоод одоо дуган хад руу энэ уулчдын клубээс зохион байгуулдаг 40 км-ийн алхалтын юм одоо арга хэмжээ хүртэл байдаг. Энэ бол ингээд төрөл бүрээр ингэж хөгжиж байгаа юм спорт баг. Яг энэний одоо хамгийн өндөр одоо энэ спортын өндөр өргөл нь бол одоо альпинизм гэж үздэг байна тийм ээ. Альпинизм гэдэг нь болохоор одоо спорт биш, ерөнхийдөө бол амьдралын хэд маяг юм а гэж одоо энийгээр сонирхдаг хүмүүс үл ингэж үздэг юм байл. Онцгой эрсдэлтэй юм авралтуудыг хий, тийм ээ. За мөн одоо ганцаараа одоо тэр эрсдэлтэй уулууд руу
одоо бүр ор ганцаараа ямар ч бэхлгээгүйгээр ингэж авилт хийдэг байх. Гэх мэтчлээ ингэдэг энэ альпинизм бол өөрөө дотоод их олон төрөлтэй бас. Ийм одоо бас мэрэгжлийн хүмүүс хүртэл Монголд бол өнөөдөр бий болж байгаа наас. Тэгээ энэ ажлыг одоо зохион байгуулж байгаа энэ уулчтын холбоо за дээр нь одоо энэ уулын мэрэгжлийн болон сонирхчдын энэ олон бүхэл одоо клубүүдийн клубүүдтэй бол одоо би зөвхөн хувь хүнийхээ үднээс үл талархаж байна. Амгонгийн цай хийгээ хаяа бичээс бол залдаа одоо гарч чай хийсэн гэж хэлж байгаа юм. Өчиг байгуул гэж байдаг. Байдаг учраас биш. Уцлаа гэсэн л бол буцна. Уцмаар болмоор байгаа бол тийм за явуусыг явуя гэдэг юм биш. Уцлаа ярьж болох. Би ч бас баг болж явж байгаа шээ. Тэгээ цагаагаар юм бас маш хүнд бас нэгэн ер нь давтс сүгчэн зүйлүүд их тохиолдлоо. Ер нь энэ уул хайханд явж явах тийм метр секундийн өндөр тийм салхи шуурхтай байгаагүй тасан шуур их байлаа. Нөө уулын цагаагаар хүндрэл гэдэг бол одоо таамагтшгүй юм. Одоо ноцтой хүндрэл байдгаа гэдэг нь өнөөдөр ойлгоцож авсан байна. Уулын гисүүдэд их ач холбогдолтой байлаа. Тэгээ вагийн гисүүд маань бол энэ байдалд бол төвлөлт хийгээд ер нь цаашд одоо улам өөрсдөө бэлдэж улам сайжруулахын тулд нөгөө хувийн зүгээсээ юу бэлдэх ёстой, юу анхаарах ёстой, цаашд бэлтгэлтэй юу анхаарах уу, цаг цаваа яаж зохицуулах уу гэд эндээс бол олон зүйлийг суралцж байна. Уулын спортын одоо сайн талуудаас ингэ дурдах юм бол хамгийн нэгдүгээрт одоо хүн өөрөө их тесвэр төвчээртэй болж байна тийм ээ. Хоёрдугаарт одоо их цаг ашигтай их зөв зохицуулдаг болдог. Аа гуравдугаарт амьдралын одоо ийм зөв хэв маягийг өөртөө өөрийнхөө хүрээлт одоо бий болгодог. За тавдугаарт энэ эрүүл мэндийн талаар бол ерөөсөө маш олон төрлийн ач холбогдолтой тийм ээ. За зүрх судасны өвчнөөс одоо өршин сэргийлэх зүрх судасны өвчнийг одоо зохи хэмжээнд эмчилж эдгэх юм ач холбогдолтой гэж одоо анагаахын эрдэмтэд одоо эмчнэр бол ингэж судлаачдад тогтоосон байдаг. За мөн одоо
арх мэдрэлийн одоо ийм өвчнүүдэд мөн сайн байна. За мөн одоо биеийн одоо өв тэгш хөгжлийг бий болгодог тийм ээ. За илэгний болон одоо ер нь ингээд хор тавдраас өрчин сэргийлдэг. Одоо хор тавдрын тусах магадлалыг 40-45% бууруулдаг гэдэг нэг судалгаа гэрлэх зогцсон. Ер нь бол ингээд ажиллаа харуулдах тийм залуучууд айгүйх юу яаж байгаа. Энэ уулын аюул руу айгүйх тэмүүлэлт явж байгаа. Тэрээс нь биднэрийн бас зоргийг бас бахархуул штэ байдэл тань. Энэ их зориг төвчээрийг ялаад өөрсдөг ялаад энэ сайхан айл өшөө залуучуудыг өрөөлээд ингээд явж байгаа надад хамгийн бахархалтай байдаг. Өнөөдөр ерхдөө ингэж нийт замынхаа зай хэмжээсийн хувьд бол ерхдөө ингэ 50% ороод ирж байна. Асар тайрхны өргөд гарах хүртэл зай. Гэхдээ одоо бидний хоёр юм өндөр юм нүүр лөө гарна. Ерхдөө хэд энэ рүү гараад цаашаа нэг хэсэг юм тэгшэн тавцнаар яваад 1 км гараад яваа. Тэгээд дахиж нэг юм өндөр лөө цэцгээд байгаа. Тэгээд оргилт гарах. Тэгээд бодлоо бид нэр энэ асар руу өгсөн өмнө бэлтгэл хурц сунрынхаа байдлыг шалгаад байж байна. Энийн бутал дотор нэг юм нухад болохгүй. Би энийг үзнэ. Манай сарагийн өмдөнд дулаацсан болтой байна. Тэгэхээр нэг өмдөө тайлаад хэсэг явж туршиж үзнэ. Тэгэхээр энийн овс суглагсан байна. Энийг нь чангална. Сарагийн хуцалт бол өнөөдөр бид хамгийн тохиромжтой хуцалт болсон байна. Өнөөдөр гээд одоо асар тайрхан гэхгүй ерөөсөө ориглохгүй энэ тавцан дээр гараад заа ёо бид нэр 60-65 болцоосоо 65 км цагийн хурдтай хүчтэй салхитаар толгоно. Одоо энэ дээр гарт. Одоо бид нэг тийгээр хүнхэр өндөр ийм юутай асгатай аман дотор байгаа даа учраас салхи мэдрэхдэггүй. Тэгтээ үл үй үй хүчтэй задгаа салхи авчирч байгаа тийм үү? Тэр нь тэрнээс илүү хүчтэй салхи авчирч байна. Тэгэхээр хацаа багаараа зөвлөлт нь цаашд энэ аяллаа үргэлжлүүлэх үү яах вэ гэдэг. Тэгэд хүмүүсийнхээ хувц сэргэслийн байдлыг нь задгаа тавцсан дээр төрчтэй салхи руу гараад нэг авч үзэн л дээ. Тэгэд хэсэг яваад нөхдүүд маань ерөөхдөө болохоор байна аа. Өөртөө ихтэй. Тэгэд бүгдийнх нь хувц сэргэслүүдийг нэг үрчлээ үзлэх юм. Тэгэд ядарлтын байдлыг ярилцсан. Аа тэгээд ингээд ярс энэ хоёр гурван асуудал дээр болно гэж үтсэх юм бол цаашаа үргэлжлүүлж явж үзье. Аа болохооргүй юм уу? Ер нь одоо бид нар багаар ажиллаж байгаа учраас хин нэг маань одоо хоцлонд хөрөлтөд хөрөмжгүй төрчтэй салхи төрөмжгүй эсвэл одоо очтой салхинд одоо даарч бийдэг юм уу тий? Эсвэл ядарч ицхээр байна гэдэг болохооргүй байна гэж гэх юм бол бид нар багаар алхалтаа цогсоо. Аа энэ бас нэг клубын хүмүүс. Нилээ олон хүмүүс клуб явьж байгаа. Нийтээ хэдэн модны клубын хүмүүс.
нийт ууса. Нийт 30-аад машин явж байгаа. За өглөө хэд хэд гараа? 9 цагт. За за за. Нэг оос яг л удаалцж урдж байгаа тамирчина. Хичнээн тамирчин урдж байгаа бай. Аа за. Аа юу юм байна? Хайлтгүй бэ? Хоризоны? Нэгдүгээр аг гэнэ. Аа за. Хөлөөбөө явж байна. За эндээс дахиад уусаа тирээ да. Аа яа, наа татан донд болоод таваа. Бид нар одоо яг асхтаа тал явж байна. Одоо энэ дэш өндөр авалт одоо эндээс ингээд ихтэндээ. Өндөр асралт тарахны одоо хамгийн өндөр авалт. Энэ болохоор сайн гисий задраа газар явсан. Тэр нь болохоор дандаа нөгөө юу авахгүй хамгаалт байхгүй ерөөсөө тул юу гэдэг юм жоо. Тал газар явж байгаа. Тэгээд энэ гисий дээр гисий газар асхтаа газараа явдаг. Энэ асхтаа газараар яваад тэгээд тэнэс дэш ингээд дайр ихтэндээ. Бидний энэ аялал одоогийн аялал маань одоо оргил булаалтах тэмцээн уралдаан биш тийм ээ. Эсвэл одоо ямар нэгэн рекорд дээд амжилт дэвтэх зорилготой ийм аялал биш байгаа учраас бид нар заавал одоо оргил гарах зорилго бол биш. Хамгийн гол нь одоо нөхцөл байдал цаа уулын орчинтой ерхийд одоо танилцах ийм аялал гэсэн. Хамгийн анхны одоо багийн гишүүд юм байна. Ер нь бараг 80% нь хамгийн анхныхаа юм өндөр уулын аялал хийж байгаа. Тэгэхээр бид нар ингээд энэ орчтой танилцсаж авна гэдэг маань бол хамгийн их чухал сургалт бол. Ер нь ингээд ажилла харагдахаар айгүй хүүхнүүд айгүй их явж байгаа. Гэхдээ энэ явалт бол ирчүүд айгүй их байна. Өмнө нь бол ер нь хайцсангүй ирчүүд баг ирчүүд хүмүүс яваад байна. Манай хүүхнүүд ер нь айгүй юу шүү дээ. Ер нь дайцсан шүү дээ. Ер нь бүх юм дээр нь ер нь мандал болдгүй. Аачд ер нь мандал болдгүй. Уулынч дээр ажилч дээ тийм. Энэ мандал болчихсон. Тэг талаараа юм уу бас мундаг зүйл. Тэгээд ингээ ажиглаа хараад байхаар юм үе нас насны хүмүүс явж байгаа харагдтал та. Өндөр. Хамгийн доотлол нь одоо манай багтлагд хамгийн доотлол нь манай охин дэлгэр мөрөн 20 настай. Хамгийн доот хамгийн залуу уулч явж байна. Тэгээд хамгийн дээд нь 50 орчим насныхан бас эхэлж байна. 53. Тэрнээс нь харагдах манай үндсэн бүрэлдэхүүн ээ. Энэ дотор хамгийн гол нь шинээр явж байгаа хүмүүс. Ер нь 80% шинээр явж байгаа. Хоёр хүн л өмнө явж исэн хүмүүс бас дандаа шинээр явж байгаа хүмүүс ээ. Тэгээд шинээр явж байгаа хүмүүс манай хүмүүс айгүй амжилттай явж байна. Ямар ч тийм юу аахгүй. Цоцохгүй, шантрахгүй ер нь болоо айгүй мундаг явж шээ. Одоо анх шитнээс суралцсан нь бол нэгдүгээр хамгийн их цаг агарын тохиромжтой үеийг өгснөйг судлах хэрэгтэй. Тэр одоо өндөр уулын цаг агарын мэдээ өгдөг юм тусга сайтууд бий. Вебсайт бий. Тэндээс манай насрал тайхан бол Монголын бүх уулнуудын цаг агарын мэдээг заадаг. Яг нэрчсэнээр. Хотын цаг агарын мэдээ шал өргөсөх. Нэгдүгээр тэрийг сайн судлах хэрэгтэй. Хоёрдугаар төрслөгтэй хүмүүстэй багтаа одоо аяллийн төрслөгтэй клубүүдтэй заавал хамт явах хэрэгтэй. Тэгээд тэр одоо бизнесийн төрслөгтэй хүмүүстэй хамт бэлтгэл хийгээд тэгээд хувц хэрэгслэх хувцас болон багц хэрэгслүүдээ сайхан базаагаа тэрийг үзүүл зөвлөгөө аваад ингээд энэ төрчлөгтэй хүмүүсийн удирдлага дор заавал явах хэрэгтэй. Хэрэгжиж нэг аюулгүй байдал маань хангагддаг тийм ээ.
нэг болж байхад бид нар хоёр хотхотор очиж гараад тэгээ цагаарын хүнд байдлаас шалтгаалаад бас хоорондоо зөвлөлтэй бас ийм нөхцөлөөс хөл гараа хөлтөөх, газар нүрээ хөлтөөх бас таагүй үйл ажиллагаанаас бас янз бүрийн осол аваар гарахаас бас болгоомжлоод ярилц тохроо тэгээд за дараагийн юм бол тээр нэлгэр яа ер нь буццгаая дараа дахиад бас тэнгэрийн сайхан дахиж ирцгээ гэж ярилцаад бид нар бууж ирлээ. Ингээд багаараа бол амжилттай одоо алхалтыг зохион байгуулад эсрэл тайрхны яг оргилын одоо доод хормод очиад тэгээд одоо харамсалтай одоо салхины хурд ойролцоогоор 25 м секунд хүчтэй байсан учраас дээр нь одоо агаарын температур 45 градусаас хасах 45 градусаас дээш хүйтэн болсон. Тэгээд энэ тохиолдолд бол манай багийн хүмүүс маань бэлтгэл төдийлө хангалттай биш байсан учраас одоо бид нар багаараа буцах шийдвэр гаргаад ингээд кэп дээр уцаж ирэв гэж байна. Одоо уул спортын одоо гайхамшигтай сайн сайхныг одоо яг тим юмтай зүүрлэнэ гэж ингээд ер нь бол аливаа юмтай зүүрлэх арга байхгүй гэж ярьцгаад. Яг тэгвэл одоо энэ өндөр уулын өргөл дээр гарах тийм ээ гараад авах тэр мэдрэмж энэ болгон бол ер нь бол аливаа одоо тэр одоо хобби гэдэг бай тээ аливаа хобби та юм уу ямар нэг одоо юм сайн сайхан зүүрлэх аргагүй гэж ер нь бүгд л тэгж ярьд юм байл. Яг тэгвэл тэрийг ер нь өндөр уулын өргөл дээр гарч үзэж ижил хүн өөрөө тэр мэдрэмжийг авах боломжтой учраас бас ийм өчир шалтгаан байдаг байх тийм ээ. Миний хобби бол уулын өргөл дээр эзлэх хамгийн сайхан. Үнэхээр бахмаар байдаг. Эргээ тарахаар би энэ дээр гарчлаа гэж юу? Энийг би чадчихлаа гэж юу гэж бодох нь хамгийн бахархалтай байдаг. Монгол орны хамгийн том дөрвөн нуруу нурууны ноёо өргөлүүд буюу одоо Хинтийн нурууны ноёо өргөл Асрал тайрхан. Саяны нурууны ноёо өргөл Мөнхс Эрдэг. За Говьстай нурууны ноёо өргөл Их Богд. За Монгол Алтай нурууны ноёо өргөл Хүйтэн өргөлүүдэд одоо авилт хийж гарсан байгаа. Энэгээр л нэгдүгээрт орхдаг. За мөн одоо Монгол орныхоо дөрвөн мөх цастаа ууланд уулын өргөлүүдэд гарсан. Анх удаага энэ Асрал тайрхныг зориод ирэхэд хайрхныг би үнэхээр хараад би үнэхээр биширчээсэ. Үнэхээр өнөөдрийн энэ давтагдчихгүй хүчин зүйлийг бид нар ингээд ирж байгаас илүү бүр амар уусын орой нэрээс харагдахгүй үүл уул хоёр нийлээд ирс ингээд харагдахгүй болчихсон. Тэгэл за энэ янзаар бол ер нь байгалийн энэ давтагдчихгүй чинь бас бид нар яахгүй байнаа. За ер нь буццгаая гэл тухайн үед энэ аялыг удирдан авчихсан хүмүүс маань тэгмийн зөвлөгөө хийгээл бид нар за ер нь болохгүй байнаа буцсан яг төр амсхийгээд ямар ч байсан амсхий гэтхийгээл тэгсэн чинь нөгөө айгүй өтер уусын орой харагдахгүй байсан юм чинь зүгээр ингээд ярагдал эн хайрхад чинь биш шүү дээгэл зүгээр өөрө гараад ирэнгөт нь зүгээр гайхаад энэ чи юу вэ? Ямар бахархгүй штэ юм бэ? Энэ чинь ийм гоё юм уу? Ийм сайхан юм уу гэж хараад тэр үнэхээр сайхан биш шүү. Тэгэл бас нэг зорж ирсэн хүнийг бас хайрхан заримдаа өөрийнхөө уусынхаа оройг харуулад нэг буцаадаг болол оройл дээр гараад нэг бас буцаад юм байна гэдэг би тэгэхэд л ойлгож харж ирсэн. Тэг анх удаа тэгж гарч байгаа би үнэхээр бахархж ирсэн. Тэр өндөр оройл дээр тэр их гинтийн зүв зүгөрөжсэн бүр яагаад ч харагдахааргүй байжсэн уулын өрөө харагдаад шууд хүртэл нисээл тий. Тэрийг харах надад үнэхээр гайхалтай байсан. Тэгэхээр энэ ч л өмнөд тансаг байт юм байна гэдэг нь тэндээс эхлээл өөр ирэхгүй явдаг болсон да.
Ястай хэвлий дарцгтай бүл хэвлийс ирэхээр салхи байл. Байгалийн дахт юу дахин дахт өчгөө үзгдүүдийн үндэ харахаараа л болсон.